За худалдаа үйлдвэрийн танхимын хуулийг бол төслийн хувьд дэмжиж байгаа. Энэ бол өмнө орж ирээд тэгээ бас буцаад татагд авцсан шүү дээ. А хоёрч хууль одоо нэг нь мэрэгжлийн холбоодын хууль гээд хилц хэсгийн дэмжигдсэн. Одоо энэ худалдаа үйлдвэрийн танхимын тухай хууль орж ирж байгаа л дээ. Алуу улс орны худалдаа үйлдвэрийн танхим нь улс орныхоо яг эдийн засгийн бодлогыг хэрэгжүүлэхэд гадаад хөрөнгө оруулалтыг татахад дотоодын одоо чөлөөт зах зээлийн өрсөлдөөнийг бодитоор хөгжүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэдэг гэдэг. Манад худалдаа үйлдвэрийн танхим олон жилийн хугацаанд яг энэ үүргээ гүйцэтгэж ирж чадаагүй. Та нар маань ч өөрсдөө мэдж байгаа тийм ээ. Өнөөдөр манай их их салбаруудад улс орны эдийн засгийн тулгуур салбаруудад монополь дэндүү их болчиход байгаа. Монополчлал тийм ээ. Сая гурилан үнэн дээр юу болсон? Сая имийн сонсгол дээр та нар харсан бас л монополь хитгэн компани энэ зах зээлийг бацнаас болоод зах зээл эргүүлэр хөгжиж чадахгүй сөрөг үр дагаврууд их ингээ гараад байна. Яг энэ шиг зөндөө зөвлөл байгаад байна л да. Тэгэхээр одоо энэ хуулийг бид нар одоо дэмжиж явлаа гэхэд энэ хуулийн дээр тэр саяын зах зээлийн монополчлыг задлах, чөлөө зах зээлийг дэмжих, жижигүүд нь том руугаа орох, том нь дэлхийн зах зээл рүү гарах чиглэл дээр худалдаа аж үйлдвэрийн танхим ийм байна. Энэ дээр ийм оролцоотой байна гэсэн тийм яг тодорхой залтууд орж иж байгаа юу? Нэгд энэ асуулт байна. Хоёрт нь санхүүжилтийн механизмыг өөрчлөхгүй бол болохгүй болж байгаа гэж мэдээч яг энэ санхүүжилт нь бас олон улсын жишгээр байж байгаа худалдаа аж үйлдвэрийн танхим жинхэнэ утгаараа хөгжих байх тийм ээ. Тэгвэл одоо нэг хэдхэн том компаниас өмнө нэг тийм байсан шүү дээ. Нилээд тийм юу авчдаг, татаас авдаг. Тэгээд тэрнийхээ төлөөсөнд нь худалдаа аж үйлдвэрийн танхим тэр компаниа бараг дэмжсэн бодлого явуулдаг гэсэн. Би эдийн засгийн чиглэлээр яг сэтгүүлч хүн байсан үед энийг маш сайн мэднэ л дээ. Тэгэхээр одоо энэ санхүүжилтийн хувьд та нар энийг ингэж олон улсын жишгэд яг ийм арга замаар хөргснөөр бид даасан байдлаа хадгалж чадна гэдгийг жишээ нь ямар заалтаар оруулж байгаа вэ гэсэн хоёр асуулт байна. Баярлалаа. За. Эдийн засгийн 2 номер хариулах уу? Хэн хариулах юм? Эдийн засгийн хариулах юм. За эдийн засгийн 2 номер битгий дараарай хүлээж байгаарай. Эдийн засгийн 2 номерын микрофон нэг нэ. Нэгч одоо хариул. За өнч мөгшөний асуултанд баярлалаа. Тэгэд бас яг та зөвэл ер нь бол одоо ховийн хөвшил бол эдийн засгийн одоо хөгжлийн гол хөшүүрэг одоо гол хөдөлгөгч хүчин байдаг. Бос тусууд ч гэсэн энэ ховийн хөвшлээ тодорхой хэмжээний бүтц зохион байгуулалтанд оруулж ийч одоо шүүлэл яг энэ бодлого төрлийн бодлоготой уялдуулж ингэж ажилладаг. Тэгэхээр энэ хэрэг одоо систем бүтцэн нь бол яг худалдаа аж үйлдвэрийн танхим гэдэг бүтцээр явдаг. Тэгэд энэ дээр бол мэдээж улс орны онцлогоос хамаарат одоо өөр өөр бүтцүүд явдаг. Энэ дээр одоо нийтлэг босод орнууд дээр тавьдаг юм бол энэ заавал гүшүүнчлэлтэй гэдэг асуудал одоо яригддаг. Өөрөлдөө саяын таны яриад байдаг цөөн хэдэн салбарын одоо шүлэл төрүүлж зах зээлд орсон компаниуд нь бодлого дамгаалдаг. Энэ байдлаас гарахын тулд уулын том жижиггүй бүгдэрийн оролцох хүднээс энэ заавал гүшүүнчлэлтэй гэдэг залтуудыг оруулдаг. Одоо ч яг энэ эдийн засгийн одоо хөгжил юу яж байгаа компаниуд Европ одоо ч Герман, Австрал, Япон, Солонгос эдгээр бол бүгдээрээ ийм заавал гүшүүнчлэлтэй гэдэг ийм санал өгдөг. Тэгээ бидэд яг хуу санаа бол заавал гүшүүнчлэлтэй байвал жижигүүд нь ч гэсэн бас ороод тэгээд нөгөө том компаниудын тоогоор зөөхөө учраас энэ үйл ажиллагаа нар ингэж явах юм болов уу гэсэн тийм бодолтой байсан. Гэхдээ хуулийн одоо төсөл дээр бол яг энэ заалт бас ороогүй байгаа. Өмнө нь бас зарим гүшүүдээс бас одоо энэ нөхцөл байдал бэлэн биш байна гэдэг. Тэгээд одоо энэ дээр болохоор 50 хүртэл гишүү 50-аас дээш гишүүд одоо аж ахуйн нэгжүүд хуралдаж ийж тухайн эдийн засгийн салбарын ч юм уу эсвэл аймаг нийслэлийн танхимыг байгуулахар заасан байгаа. Тэгэхээр дээр нь хууль зүйн яамнаас бас нэг оруулсан санал болохоор нэг эцсийн өмчлөгчтэй компаниудын бас тоог хязгаарлаж өгөхөр ийм залтууд оруулсан байгаа. Тэгэхээр энэ тоо болон тэр эцсийн өмчлөлтөй холбоотой хязгаарлалтууд нь цөөн хэдэн компани одоо салбарын монополь компаниуд одоо өөрийн бодлого хэрэгжүүлэхээс эсвэл тэр нийт салбарын нийтлэг ашигыг илэрхийлэхгүй байх эрсдлээс одоо хамгаалж байгаа ийм хоёр төрлийн залтууд байгаа. Тэгээд салбарын танхимууд бас байгуулагч яг нийт одоо шилэл үндэсний танхимын хэмжээнд болохоор бизнесийн нийтлэг эрх ашигын асуудлууд яригдана. Тэгэхээр салбар салбарын асуудлуудаа тэртээ тэргүй одоо юу би таасан үйл ажиллагаа явуулж байгаа энэ холбоотууд нь юм уу эсвэл энэ танхимууд нь хамгаалаад явна. Үндэсний танхим дээр болохоор илүү нийтлэг эрх ашигуд яригдах учраас зөвхөн нэг одоо юу компанигээс илүү одоогийн одоо шилэлт тооцоолол нэг
40-50 баг танхим байгуулагдахаар ба тэгэхээр энэ нөгөө өөр өөр салбарууд ярьж байгаа учраас нэг компани, нэг том компани, нэг групп компани бас илүү дуу хоолойтой байх юм боломжгүй болж байгаа. Хоёр дахь нь. За энэ шинж гүшүүд хариу хангалттай юу? Ажилчны нэг номерос нэмж хариулах юм байна. Нэг номерыг нэ. Нэг номерын микрофоныг нээдэ. За. За хариулаарай. Саян тэр одоо монопол гэдэгтэй холбоотойгоор би хариулт хэлье гэж бодож байна л да. Энэ худалдаа аж үйлдвэрийн танхимын одоо үндсэн хуулийн худалдаа аж үйлдвэрийн танхимын зорилго бол нэг хоёр юм байгаад байгаа. Ерөнхийдөө бизнесийг бизнес эрхлэх орчныг нь одоо тогтвортой эрүүл байлгахын талаар бодлого боловсруулж бодлогыг хамгаалж одоо өмгөөлж оролцох. Хоёрт нь болохоор ерөнхийдөө эдийн засгт одоо хувийн секторыг илүү оролцуулах те. Илүү одоо хувийн оролцоотой энэ эдийн засгийг хөгжүүлэх тэр чиглэлийн бодлогыг боловсруулж хамгаалж өмгөөлж одоо оролцох. Ийм л хоёр үндсэн үүрэгтэйгээр байгуулагч байгаа. Тэрнээс үүш одоо монопол компанийг бий болгохгүй, монополийн эсрэг ажиллана гэж бол байгуулагдахгүй. Энэ монополийн тухай хууль гэж бас байгаа. Тэгээд тэр бол төрийн бодлого зохицуулалтаар бол энэ монополийн асуудал байгаа бол тэрийг ерөнхийдөө хуулиараа одоо шийдэх ёстой. Зөвөр ер нь монопол гэж юу юм бэ гэхэлэр тодорхой салбарт ганц компани байхыг л монопол гэж хэлээд байгаа тийм. Тэгээд түүгээрээ бол ашиг орлого үнэ бол өөрөө тогтоож чаддаг, хүссэн үнэ тогтоож чаддаг. Түүгээрээ хамгийн ашигтай ажиллахыг хилээд байгаа. Тэгэхээр одоо хэрвээ энэ Монгол компаниудыг бүгдийг нь гаргаж ирж хагаад тийм их ашиг олоод ингээд bottom line-ыг нь очиж хараад ингээд үзээд тэг ганцаараа үн тогтоогоод байгаа юм гэх юм бол тийм юм байхгүй л байгаа их гэж бодож байна. Тэгэхээр энэ дээр бас яг анхаарч бид нар ярих ёстой юм болоо гэж бодож байна. Монопол байдгүй байдгүй гэдэг тэр. Тэгээд тэр бол өөр тусдаа хуулиар зохицуулах ёстой асуудал. Нэмж гисэн. За энэ юм гисэн тодруулсан. Энэ хууль дээр ер нь жоохон тодтоход хилцүүлгийн явцад оруулж өгөх нь зөв байх шүү. Нэг төвшин дараа. Тэгвэл үнэхээр нэг компани биш, нэг хоёр нь илжгал монополчлаад шүү дээ. Авж байгаа зээл тусламжаас өгсүүлээ тийм ээ. Сая энийг бол чинь гурилан дээр маш тодорхой харлаа шүү дээ. Тэг. Тэгэхээр энийг бид нар бас задлаж өгөхгүй бол энэ хууль тэрийг дагаад бас монополийн тухай хууль юм уу эсвэл одоо бусад хуулиуд өөрчлөгдөн шүү дээ. Үгүй хэрвээ энэ хууль батлагдаа гарвал. Тэгэхээр дагалтдах хуультайгаа яг хилцүүлгийн явц зохицуултуудыг хийж өгөх нь дахиад л энэ өөрчлөгдөд байхгүй урт хугацаанд Монгол улсын бизнесийн салбар хувийн хөвшил төр хувийн хөвшлийн төлөвлөлт зөв замаараа хөгжөөд явхад хэрэгтэй гэдэг үднээс ярьж байгаа юм шүү. За баярлалаа.